Хай хүүгээ цэцэрлэгт нь хүргэж өчөөд нэг газар руу очиж ажил хөцөлдөх хэвээр. Нөгөө нөхрийн ажлын үнэмлэхний хугацаанд дууссан гэд намайг очиж сунгуулаад өг гэдгсэн байхгүй. Би тэгсэн чи очисон чи хүн нь өөрийн биеэр ирэх шаардлагатай гинэ. Тэгээ бүтээж өгч чадсангүй. Өөрөө нэг завандаа ирээд зохицуулах үз. Тэгээд ээж лөө залгасан чи ээж ойрхон нөө цэцэрлэг түрээлэнд алхаж гин гинэ. Тэгэнгүүт нь эдэж уух юм аваад ээжэд авчиж өгье. Би болохоор өөрөө сая гадар юм итцэн. Хаа хол очиж суусан. Би таны гүрний хажууд юм баг гэж бодоод нэг хүнийг андуурч дуудаад айлгаад. 前方沿当前道路直行大约220米。 Сайн хутга. Саад гэсэн чинь хүс гараад бүр томорсон юм шүү. Яг сарин чийл гоё юм шүү. Таас тийм гоё лаазмаа цэгээд ингэ бандалгач. Хотод нэг хүн тэгсэн шүү дээ. Чиний үс чинь таалагдгүй нэг өөр Монгол юмч. Чиний үс чинь таалагдгүй. Яа гэж би нөгөө нэг мамаш ингэж ингэчихсэн. Тэгсэн чи энэ үс чинь таалагдчих зүгээр ингэхгүй зүгээр тавьчихаа гэж. Ийм хүн ээж гараад ёстой. Нөгөө үжих юм. Угаасаа тэгэхээр юм шүү. Яг тараа бандуурсан дургүй юм аа. Гэтэ гоё шүү. Ингээ бандуурсан. Наач ээж хариулж байгаа хүний нөгөө үжих юм. Би бас одоохондоо яг хоол явж мовж болохгүй байгаа болохоор ээжийг дагуулж ийшээ тийшээ юм хум үзүүлж амжаагүй л байна. Ээж тэгэл хөрхий өөрөө цэцэрлэг төрөлнгээр алгаал тэгэл дэлгүүр хошоо ороод яваад байна. Идэж нэмэ. Харин чи надад артчих юм биш тий хүн. Энэ нь харин жоох. Нөгөө нэг юм шидэт бас. Тэрийг идэх чи тэр биш. Энд байна энд. Хүүш яваач. Яа энд байна надад. Энд. Хүүш. За би өнөөдөр үдээс шимлэг дээр очиж эмчтэйг уулзсан. Хаалгааны дараах нөгөө оёдлын утсаа авахулна гэсэн. Сая би эмчтэг дээр ирээд оёдлаа авахулчлаа. Гайгүй сайн байна гинэ. Тэгээд одоо бол ер нь оёдлаа авахулсан чинь энгийн хооллож болно. Илүү юм уухгүй шүү гинэ. Би тэр нэг монгол хүмүүс тэр хаалгааны дараа нөгөө урсофрик гэдэг нэг тиймэрхүү юм уугаад байна гэхлээр уухстай юм болов дэмжээсээ ямар ч юм уухгүй юм энийг ч уухгүй Монгол уудаг гинэ гэсэн чинь үгүй наа чинь чиний төвшөнд бол хэрэггүй чи бол ямар ч юм уухгүй ууж болохгүй гинэ. Тэгээд тэр юм нь болохоор одоо цэсний чулуу арай ихтэй нэг гуурс руугаа хоолой руугаа орсон байгаа үед уудаг. Аль эсвэл давхар нойр бүртэрхээ өвчсөн элэг эмтэлтэй үед уудаг юмнууд гинэ. Тэгээд намайг болохоор одоо хэвийн холлоод тэгээд болон ер нь оёдлаа авсан болохоор ер нь гайгүй гинэ. За одоо ингээ харъя. Бас санаа амарчлаа. Миний нэг 3 хэсэг цэцсэн байсан шүү дээ. Тэгээд миний яг тэр нэг цэсний хүүдийг болохоор миний хүйсний төсөлтөөс гаргасан гинэ. Яг хүйсний хэсэг дээр өмнө нэг жоохон хорсоод өвдөд байсан юм а тэгсэн чинь аргагүй юм байна. Тэгээд тэр хэсэг дээр болохоор угаасаа 3 төсөлтийн 2 нь наалт, нэг нь яг оёдл байсан гэсэн. Тэр оёдлыг авсан. Тэгээд хүйсний хэсэгт болохоор наалттай байсан гэсэн. Тэгээд тэр нь бол хэвэн байна гэдгсэн. Тэгээд маргаашнаас ер нь ус мусанд орж болно гэд миний юм. Тасалмаас барыг таслагдсан явж байгаа юм шүү. Цаасаа ингээ харьлаа. Би ер нь нэмэлгээс гараад нөгөө цэсний хүүдийг авахснаас хойш ер нь хоол хийхдээ заавал нэг шүл хийдэг болчихсон. Тэгээд боломж байвал ер нь шүлөө эхэлж идээд тэгээд тэгэхээр чин цадчих штэ. Тэгээд будаатайгаа шүлөө идчихдэг ч юм уу. Бас яг иймч болохоор энд болохоор ер нь хятадууд зүгээр энгийн хооллуугаа шууд шилжиж болно гэж яриад идэм байлээ. Гэхдээ ягаад чи нэг тийм би ч одоо цэсний хүүдийг үшүүдээ гэж чадхаар жоохон илүү эрүүл хооллох ёстой гэд ухамсарлаа л шүү дээ. Одоо тэгээ цэсний хүүдийг болохоор чинь тэгэл одоо Монголд ч хэлдэг шүү дээ. Тэгээ цэс ихтэй хүний удам юм чи энэ төр гээл одоо ямар цэс ихтэй хүн бэ чи энэ төр гээл нэг тийм аархуу догшин дуу нэг тийм зөрөгтэй гэдэг санаал гардаг бах та тий. Хятадаар бас тэгж ярьд юм уу? Да данз шавдангүй энэ төр гэдэг
бас л нэг цэстэй холбоотой. Нэг ууртай зөрөгтэй хүнийг болохоор цэсэгтэй хүн энтер гэдэг утгаар ярьж л байдیں۔ Одоо тэгээ би зүснийхөө хүүдийг ахуулсан юм чи одоо би ингээл аймхаа болсон гэсэн үг үстэй. Одлаа яг тийм утгын холбоо бол бас байдаггүй байж магадгүй. Гэхдээ бас мэдгүй шүү дээ. Яг зүснээс гарч байгаа тэр даавар нь зүрхийг илүү эрчимжүүлж илүү ууртай догшин дуу зөрөгтэй баатарлаг болгох гэж магадгүй шүү дээ. Одоо тэгээд зүсний хүүдийг ахуулсан одоо би аймхаа болсон за. Ер нь би хэр зөрөгтэй хүн бэ гэж юу? Ер нь жоохон аймхаа байж магадгүй. Гэхдээ зүгээр улам аймхаа болоод идэг гэж магадгүй. Өмнө нь ингээл хийжсэн үйлдэл мүллээ нэг ингээд бакалаврын оюутан байхдаа галзуурч ингэж зөргөлж хийжсэн үйлдэлээ бодохоор ёо ямар амар тэнэг байсан гэж бодогдоод. Одоо бол ягаад ч тийм үйлдэл хийж чадахгүй юм шиг санагдаад идэв шүү дээ. Тэгэхээр тэр үед зөрөгтэй байсан гэж би бас бодохгүй байна. Тэр үед зүгээр аливаа үйлдэлийн үр дагаврыг бас ингээд бүрэн ухамсарлаж чадахгүй нэг тийм зүрхний хийхээр зүрхний хөдлөө тэгээд шорчдөг гэсэн байж магадгүй. Одоо гэхдээ тэгэл хүн чинь ингээл нас явах тусмаа илүү үр дагаврыг нь бодох, хариуцлагыг нь бодох гэд ингээд ботчохоор өөрийгөө илүү дардаг юмд нэг юу сэтгэл хөдлөлөөр хандаад байхаас илүү жоохон даруухан болчдөг ч юм уу. Ер нь зүгээр зүрхний хийл дарагдсан баг. Тэгэхээр яг зөрөгтэй байсан уу гэвэл айхтар зөрөгтлөөд исэн үе бас санахгүй л нэг зөрөггүй байсан үе бас санахгүй л шүү дээ. Дундчил ах. Манай нөхөр харин надаа аимхаа санагдаад идэв. Хачаач юмнаас айгаад за аалз маалзнаас айгаад ингээд нэг удаа баг гадаа бид нэр паркт явжсэн за тэгсэн чинь нэг юм аалзны нэг юм аимшиг агууч илүү нэг тиймэрдүү юмн дээр аалзнууд ингээд тоглоом аалзнууд байсан чинь манай нөхөр харчаад баг айгаа хүчсэн за. Тэг би ийм юмнаас юунд найдын тэгээ очиод эрхээ уруугаараа дараад алчихгүй юу гэдгсэн чи ер нь шижигэн хүрээд идэг гэсэн. Үгүй юм байна. Нөхөр маань амар зөрөгтэй юм байна. Яг бодоод исэн чи анх бит хоёр ингээл хятадд ажилдаг байгаа л танилцж үерхэлдэг. Тэгээ тэр үед болохоор намайг өмөрөөд өдөрлгуудад ингээл амар их тайлбар тавиал бос зогсоол ингээд хамгаалаад идэв гэсэн шүү дээ. Яг тэгээ бодохоор яг нөхөр маань өөрт нь чухал хайртай зүйлсийн төлөө амар их зориг гаргаж чаддаг юм байна. За бай бай.